За үзэгчдээ тэгэхээр Баянгар аймгийн Шинжин сумын түүхэн түүхт одоо 60 жилийн ойн арга хэмжээ үнэхээр сайхан болж байна. Энэхүү одоо арга хэмжээгээр бас энэхүү сайхан нутгийн бас нэгэн ахад маань одоо хөдөлмөрийн гавьяаны улаан төгийн одонгоор бас шагнуулсан явд баяр хүргэе. Та бас өөрийгөө танилцуулахгүй тийм ээ? За баярлаа. Намайг Бадарчин Амар Жирал гэдэг. За би 1984 онд аймгийн ардын депутатуудын хурлын гүйцэтгэх захиргаа гэж захиргааны сан хуугийн хилтэст байцаагчийн ажлыг хийж эхэлснээс хойш одоо 33 дахь жилдээ сан хуугийн хяналтын системд ажиллаж байна. Тэгээд энэ олон тгшөө тохиолсон баяраар тэгээд төрлөх нутгийнхаа 60 жилийн ойгоор төрийн одоо хөдөлмөрийн гооны улаан төгийн одон гэдэг энэ нэртэй хүндтэй шагналын эзэн болсондоо их баярлж байна. Тэгээд энэ шагнал бол намайг биш, миний одоо хамт олон миний нутгийн ард түмэн, миний нутаг усны маань, уул усны маань одоо хишгэ энэ буяан гэж ингэж хүлээж авж байгаа. За энэ шагнал бол нэгдүгээрт хийж бүтээснийг бол нялааж байгаа юм ээ. За нөгөө талаасаа бол надад их ихтгэл хүлээл гэж хариуцлага үүргийг маань нэмж байгаа, ачаа нэмж байгаа ийм одоо үйл явдлаа гэж ингэж энэ шагналыг хүлээж авж байгаа маа. Тэгээ энэ айлыг тохиолдуулад төрсөн нутгийнхаа нийт ард иргэд, уугуул болон суугуул иргэд, Баянгар аймгийн засаг даргын хамгийн газрын хамт олон, санхүүгийн хяналт аудитын хамт олон, санхүү төрийн сангийн хилцсийн хамт олон болон төрөл төрөстэй баярын мэндийг хүргэе. Сайхан баярлцгаагаарай. Ихээр бас сая энэ Шинжин сумын маань бас түүхт 60 жилийн ойтой тавцад бас сургуулийн бас 60 жилийн ой боллоо шүү дээ. Тэгэл бас тантай хамт танай ангийн хамт олон бас явж гин. Та бас энэ Шинжин сумынхаа дунд сургуулийг бас хідэн онд одоо төгсөж хідгээр төгслийн хамт олон бас хамт явж байгаа вэ? За би 1970 онд 60-агчтай 1-р ангид нийлсэж одоо орж байлаа. Тэгээ түүнээс хойш одоо 46 жил болчихжээ. Тэгээд одоо бол бид 78 онд Шинжин сумын 8 жилийн 5 дугаар төгсөлт болгон төгссөн. Манай хамт олон одоо бидэнтэй одоо ингээ баяраа хаваалцаад хамт явж байгаа маа. За тэгэлгүй яах вэ? Тэгэхээр үнэхээр бас сайхан байна. Бас энэ 60 жилийнхаа ойгоор бас одоо Монгол улсын төрийн одоо өндөр шагнал болоход хөдөлмөрийн гавьяаны улаан төгийн одон бас ангийн нэг төлөөлөл бол ингээ авч яхад ангийн хамт олон бол бүгдээр одоо өөрсдөө авсан юм сайхан хөөрж баярлж байгаа тийм ээ. Тийм байна. Тэгээд энэ би төрөө хэлсэндээ миний хамт олныг бас давхар урамшуулж байгаа. Миний хамт олон маш их баярлж байгаа. Тэгээд энэнд бол бас ангийнхаа хамт олон тэдний гэр бүлийнхэнд сайн сайхныг хүсэн ёроож байна. Thank you.
Шинжин сумын бас сумын зан цолтой одоо Батан ах маань бас одоо энэ бүхөө сонирхоо сууж байна. Бас айхан нутаг орныхоо тухай энэ бүхчүүдийн тухай бас хууч өрөөч тийм ээ. За энэ манай сумын одоо 60 жилийн ой болж өргөн дэлгэр сайхан наадам болж байна. Ингээд миний 1962 онд төрсэн миний аав сумын энэ сумын даа 9 жил төрүүлсэн сумын зан бүлтэг гэж хүний хоёр дахь сумын зан Батаа гэж тийм хөгт байна би. Ингээ сая манай ангийнхан зөвлөж энэ дээр манай амар жаргал маа сая ярилцлага өгж байна. Аа тэгээд миний би одоо бас тэр ангийнхан амар жаргалынхаа дэргэд ардалтан зогсож фон бол зогстой ингээд би энэ жил барилдсангүй. Тэгтээ сайхан залуучуудынхаа сайхан барилдааныг өсөж байгаа залуучууд маань маш их сайхан байна. Ингээд сумандаа би амьдэрдэг манай сум бол улам сайхан хөгжиж зэцгэлж энэ 60 жил бол улам сайхан ингэж болж байна. Хүн зөвхөн сайхан сэтгэл тэнэг сайхан
наадам болж байна. Та сумынха бас одоо сайхан үүх түгэ сайхан ярьж өгөөч тийм ээ. Бас энэ сум маань бас юугаар онцлог тийм ээ. Монгол улсын хэмжээнд 330 сум байгаа бас юугаар онцлог сум бол байх вэ? Бага болоо та таны бодлоор тийм ээ. Манай сум чинь говь хангаа хосолсон ийм сум байгаа юм. Ингээд ихэн гол гэж баян бүрттэй нийцэнтэй зэгсэн богтой хаданд. А тэгээд манай сум чи одоо сүүлийн үед юу гэж дээхний үед тэмэн сүргээрэн их алдартай. Тийм байлаа. Одоо таван тэмэн сүргээрэн алдартай байсан. Одоо цагаан ямаа гэж одоо залаажинчтийн цагаа гэж цагаан ямаагаар одоо сайхан сая юу мандат юуг нь аваад яц одоо онцлог нь одоо тийм байна. Тэгээ манай сум бол таван хөшөө малтай тийм сум да. За та тэгээ энэ цэвэр дэлгэцийг ашиглан 21 аймаг 330 сумд ажлын амьдар суугаа тийм ээ анд найз нөхөд ахトゥ хамаатан садан төр төрөстэй сайхан мисгэд биш үү? За ингээд Монгол орнодо яраа байгаа цэргийн сайхан андууд минь надад Монгол орны өнцөг болон бүрдэл байгаа. 1983 онд цэргийн албыг хаасан нэгдэгд 016 дугаар нэгдэгд. А энэ хороонд алба хааж байсан одоо оны сайхан цэргүүдтэй л хамгийн гол нь одоо наадам болж байна тийм ээ. А тэгэл тэр анд найз нартай л баяр хүргэе да. Баярлалаа та бүхэндээ. За үзэгчдээ Баян-Онгор аймгийн Шинжин сумын түүх 60 жилийн ойн арга хэмжээ баяр наадам үнэхээр сайхан болж байна. За тэгээд хол оройос маш олон сайхан жоч төлөөлөгчд бол хүрэлцэн ирсэн байна. Монгол орны нийслэл болон бусад аймаг сумдуудаас бас олон сайхан жочд наадамчд хүрэлцэн ирсэн байна. За түүний дундаас бас өр Монголын өөр төцөсх орноос ирсэн одоо мөнхөө гэдэг одоо ардын авистын ийм сайхан ах маань хүрэлцэн иржээ. Та бас өөрийгөө танилцуулахгүй айл аймаг хошунаас хүрэлцэн ирвэ. Оо за би өвөр Монголын Алагшин аймгийн Эзэнэ хошунаас ирсэн. Ахトゥутагын золго ташрмаар энэ нутгийнхаа одоо 60 жилийн ойн баяр наадмыг үзэж сэнгэхээр ирсэн. За энэ Баян-Онгор аймгийн Шинжин суманд одоо танаа ахトゥ хамаатан садан бас хэр олоолаа байна вэ? Аа ер нь нэлээд олон байгаа шүү. Тэр үед Дэмчиг, Шогсмын Дэмчиг гоо гэж ясан тэдний эмгэний төсөнживгээд манай эгч байгаа одоо байгаа л да. Тэгэл үр хүүхэд нь баян өндөр бас байгаа манай хамаатангууд. Тэгэл ер олон байгаа дөө. Салбарлсан ахын дүүс. Тэгэд энэ ерөөсөн энэ нутг бол ерөөсөн миний ээжийн маань төрж өссөн нутг байгаа юм. Ээжийнхээ нутг дээр л явж ирэх гэсэн. Тий, үнэн. Тий. Тийм юм байгаа юм. Сэтгэл маш өндөр байна өө. За тэгээд бас энэ Шинжин сумын бас баяр наадамд бас урд нь ирж байв уу?
урд нэрж байгаагүй зүгээр ахтуудаан зүгээр ирж байсан. Баяр наадамд нь бол оролцож байгаагүй анхдугаар удаа. За энэ анхудаа энэ ирсэн баяр наадам ялангуяа бүр ой болж шүү дээ. 60 жилийн өгөөд тэр бас сайхан нүсэр сайхан том болж байна. Энэ наадмын сэтгэлээс хаваалцаач энэ хурдан байр бас сонирх уу. За мөн одоо энэ бүхийн байрлалаа бас ямар хөө болж ах шиг байна. Сонирхолгүй яг одоо ерөөсөн зориуд наадам үс гэж ирсэн юм чинь. Тэгэд энэ сайхан боломжийг ашиглаад юм гэдэг учиртай юмбу гэдэг сэнтэ гэдгийг нэг үнэн боттойгоор боллоо. Тэр юу гэхлээр зэрэг чинь энэ сум маань энэ сумынхаан одоо энэ ойтой чацуу юм байна. Яг энэ 56 оны хүүхэд би. Тэгэл энэ сум маань яг 56 онд одоо энэ анх өрхөөнд ач үлдээ нээж ирсэн юм байна. Тэгээд ингээд хол ойрын олон сайхан хурдан суман гөлгүүдэр журалтлаа. За ингээд залаа жинстийн цомбон турайт төрв аман гүзүү их насанд болж явах шиг байна. Ахтуу сумын адрагны төрөнд одоо Баянгов сумын адраг төрүүлж Баянлегийн аман гүзүү 3 дугаар байр дорх шиг болно лээ. Тэгэл бусад одоо нэг нэгээр нэгэд ярихад одоо бас нэг хичээжсэн юу энэ төр байхгүй сайхан байна. Бүхэн барилдаан гэхэд одоо аймгийн хурц заслан Эрдэнэхүү тэргүүтэй Батанмонголон Бямбас өрн зэрэг олон сайхан аймгийн алдар суутан мөн манай Баян өндрийн одоо гарлын уугуул Батсангил гэдэг бас манай хамаатын мен тасранд бас сонсгоч хац бас зүгээр байна сайхан Баянгар аймгийн зан залуу зан Батсангил зэрэг одоо олон сайхан бүхчүүдэд барилж байна. Бүхийн барилдаа сайхан шуурхай сайхан өнгөлөг сайхан явж байна өө. Тэгэхээр таныг бас одоо ардын авестэн одоо бас урлагийн үйл сонслоо. Тэгэхээр та бас нутаг орондоо бас ямар уран бүтээл төрүүлж байна? Аа нэг их уран бүтээл төрүүлэх нь яг хөө зөвөр би нутагтан болвол одоо ерөөлөл хилдэх юм. Тэгээс үүдний манай хошуу нутгаас ардын уран ерөөлч гэсэн өргөмжил бол олгосон. Өвөр Монголынхаан тэр ерөөл уралдаан 3-4 удаа оролцсон юм аа. Тэгээд ирээд 4 дахь удаадаар нь аман гүзүүн жагсагдсан 8 муж орны ерөөлчдийн уралдаанд тийм төвхтэй. За хэсэг хугацаа сайхан сэтгэлээ хуваалцсан явдал баярлаа. Тэгээд боломжтой бол та одоо бас сайхан одоо ерөөл магтаал бас хайрлна уу. За яг хөө энэ сайхан наадмын ташрамд сэтгэл бас мас догдлонгүй байна. Тэгээд нэг Жоромөрний магтаал гэж нэг магтаал байдаг юм да. Тэрнээ нэг төр зур бас жоохон хилээдэх юм. За. Жоромөрний магтаал. Тук сорн бутрас гэж тук сүүлэн сагсалзан тогсын жигүүр дэлгэс гэж тоос манан суунглан гархийн хазар дулус гэж ганц гүлэм дэрвэскэн гадин гүзүүсэн гус гэж ган туруу гэлэскэн доктороос айтай жоромөр бөмбөг айдл бөмбөлцөн бөмбөг айдл бөмбөлцөн бүцэн айдл шүмбөлцөн хамгаас айтай жоромөр хандга айдл хайбилцэн хандга айдл хайбилцаад дандга айдл дайбилцэн уг төрхөөс унган жоро улам хойноо дамаа жоро уруу газар урсам жоро усан тэлмэн шүүгаа жоро уул хайхан дай жоро ус мөрн цалгилм жоро унтх нойрын зүүлм жоро уран дагс бужиглм жоро хажуу дайгуур хайваа жоро харсан шүмс хурдан жоро өөд газар өөгүй жоро өвсөн толгод бодром жоро тэнжин дээгүүр дэгжин жоро дэрсэн толгод найгам жоро сүргийн чимгэд ховрд жоро дуурс галтрын магтам жоро газрын гөрсөн нэрэлжим жоро гандын модон шүүгм жоро ганган хаажа дуулм жоро галбин амтан гайхам жоро үдсэн бүхэн бахралцсан хуруу гарган шагшилцсан сайдын дайзан өргөлцсөн сайхан алдрын магтлцсан жоро морны хэшиг 100 зуунаар оршидгүй золбоот монголын өрс зуузай даран тэмүүлс үвэ. За баярлалаа. За баярлалаа. За thank you.
Thank you.